сайн байна цаг нөө микро SD карт болон энгийн SD картууд бус төрлийн флаш меморинууд дотнод юу агуулагддаг вэ? Тэгээд түүхийн хувьд ямархуу дарааллаар энэ бүхэн бий болсон бэ? Хэн гэдэг хүн бүтээсэн бэ? Гэх зэрэг мэдээллүүдийг ингээд товч танилцуулж байна. За анх 1980 онд Японы Toshiba компани ажилтан тухайн үед бол өөрийн судлаач багийнхаа хамтар бүтээсэн хүн байдаг. Тэр хүн бол Масуоко Фужио гэх хүн бол байгаа. Уко 1980 онд өөрийн найзууд болон судлааны багийн гишүүдтэй хамтар хамгийн анхны NOR болон NAND буюу логик тим хоёр өөр төрлийн логик гейт дээр суурилсан флаш сан ухаан төрлийн юм бол төрлийн чипиг бол бүтээсэн байдаг. Яга флаш гэж нэрлсэн бэ гэхэд зураг авах үеийн процессыг флаш гэж нэрлдэг байсан учраас тухайн үед найзынхаа зөвлөснөөр Масуоко Фужио нь өөрийнхөө бүтээсэн юмыг багийнхныхаа саналлын үр дүнд флаш мемори гэж анх нэрлэн 1984 онд Toshiba компаний нэрийн үндсэндээ IEEE буюу инженер электроник болон цахилгааны инженерийн институтд яг бүхэл бүтэн том юу нээлт байдлаар тайлам тавьсан байдаг. Ингээд нийтдээ бол 1984 онд Албан ёсоор дэлхийн тэд энэ нь танилцуулагдсан юм байна. За тэгээ 87 онд Toshiba хамгийн анхныхаа худалдаанд зөвлөгдсөн буюу одоо хэрэгжилт зөвлөсөн хувилбарыг бол NOR чипэн дээрээ суулгуулснаар бүтээсэн байдаг. За дараа нь 1988 онд Intel компани Альбиусын шүүлтээр өөрсдийн ийм чипийг бас бүтээсэн. Дараа нь 1994 онд SanDisk компани хамгийн анхны баг оврын зургийн аппаратанд зориулагдсан дискийг бол бүтээсэн. Компакт флаш гэх нэртэй диск байсан. За дараа нь 1995 онд Toshiba компани өөрсдийн смарт медиа гэх жижиг картыг бүтээгээд 97 онд SanDisk харин Siemens-тэй хамтраад мультимедиа карт гэх мемори картыг бүтээсэн. За 1998 онд Sony компани memory stick гэх өөрсдийн багц 3 өөр төрлийн загвартай мемори картыг бол танилцуулж хэвлэн нэвтүүлээд за тэгтэл 1999 онд SanDisk, Panasonic, Toshiba гэсэн 3 компани хамтран өөрсдийн санаануудаа нэгтгэн stick card буюу энэ бол stick card буюу secure digital гэх нэртэй memory card-ийн стандарт форматыг бүтээсэн байдаг. Ингээ 2000 онд Албан ёсоор уг 3 компаниас үүссэн ST Association буюу одоо энэ stick card-ийн хөгжүүлэлт стандартчил зүүн Албан ёсны компани Америкт байгуулж ийхүү салаалan цаашаа үйлжилсэн байдаг. Энэ мөчөөс хойш ST Association гэх компани нь бол stick card-ийн загварчил стандартчил зүг хариуцаад бусад жижиг компаниуд өөрсдийн загварыг бол үүсгэх тал дээр үйлчлэл явуусаар өнөө үед 2017 оны байдлаар микро SD загвар нь 400 ГБ хүртэлх багтаамжтай болгож гаргасан компани бол SanDisk байгаа. Үүний адилаар Samsung өөрөөр компаниуд үстэн SD картын загварыг бол гаргасаар бичээ багтаамжийн загваруудыг бол гаргасаар явсан. За ингээд дотор нь юу гэдгийг бол хаалцгаая. За энэ одоо хаалж байна. Энд тагж байгаа хоёр том чип тэгээ хойно бол boot print буюу хэлхээний юм зам хаалж байна. За ингээд гаднах кейс нь бол ингэ байж идэг байсан. За тэгээд нөгөөдлийг нь хуглаад авцгаая. Хоёр гол хэсэг нь бол энэ бол NAND технологи чифтээс үүссэн memory card. За энэ бол задлаагүй memory card-тай харьцуулахад ийм хүү харагдана. Тэгээд тэр урд таага жижиг чип бол мэдээж үгдлийн төлөвийг бол гаралтын оролт гаралтын хэсэг рүү чиглүүлдэг чип байгаа.
За тэгээд энэ бол хурдны төлөөр ингээ класс гээд сургаагийн ангилагдаад ингээ явж ингээ хайрч пластик кейсүүд нь бол иймэрхүү амархан хугарчхаар байдаг. За тэгээд лок гэсэн хэсгээр бол жижигхэн метал хэсгийг бол хоёр тишийг гүйлгэж гурван хөлний хооронд контакт үүсгэж аль нэг хоёр нь контактлагдахад мөгөгдлийг төвжих эсвэл төвжихгүй байх ийм төхөргөөтэй. Дээрээс хахад бол ингэж хаягдана. Бүх стик картнууд бол ингэж хаягдахгүй. Янз янз. Энэ бол шууд бүхэл хоёр том NAND чип суулгуулчихсан 4 гигабайт хэмжээтэй стик карт байна. За ингээд стик карт бол ийм хөт хөөхтэй ямархан байдаг талаар одоо та бүхэнд танилцууллаа.